Сайн бацгаана уу? Nologчуудаа хайр түгэе. Мэдчилгээ хүргэлтийн хамт олноос та бүхэндээ өчийн мэндийг хүргэж байна. Өнөөдөр 2 дугаар сарын 20. Хүмүүн заяаг олж мэндэлсэн төрсөн өдрийн баяраараа хайртай ижигийн баярлуулахыг хүссэн эрхэм охин нэргүүгийнх нь хүсэлтэр энэ цаг мөчид охин үрээн үлгийдэн авсан онцгой гайхалтай өдрийн мэндийг цэцгийн баглагаар гинтийн бэлэг болгон илгээх цэцэг сүрэн эгчийг хамтдаа зорж очиж гинтийн бэлгээр баярлуулцгаая. Сайн байцгаана уу? Сайн сууцгааж байна уу? Цэцэг сүрэн гэж хүн байна уу? Noloгчуудаа хайр түгэе. Мэдчилгээ хүргэлийн хамт олноос та бүхэндээ өчийн мэндийг дахин хүргэж байна. Бид энэ удаагийнхаа шинэхэн дугаарыг яг одоо дэрэгдэн сууж байгаа цэцэг шиг хөөрхөн цэцэг сүрэн бүсгүйтэйгээ үргэлжлүүлж байна. За юуны өмнө ихчтэй энэ өчийн мэнд хүргэе. За баярлалаа. Миний чи ажил амьдрал ойтохтой сайхан байна уу? Үгүй одоо ажгүй л байна. За сар шиндээ бэлдээл тэгээд Тунчиг завгүй. тун завгүй л багш байна. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр биднийг ингээд гинтл орой үчийн цагаар амарж байхад нь учиргүй л бичлэг цэцэг болчхоор нэлээл гайхаж явах шиг байна. Хөр гайхахаар барахгүй бүр. Гайхаа гадаг хүү ирлээхэр энэ ч одоо ах дүүнэр ирж байгаа юм болов ямар хүү ирж байгаа юм болов гайхлаа. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр мэдээж ирсэн хэрэг явдлаа танилцуулъя. Ингэхдээ бас ихчээсээ ганц хоёр асуух зүйл байна. Миний ихчээ өнөөдөр бол 2 дугаар сарын 20-ны өдөр. Тий. За таны минь амьдрал энэ өдөр ямар сайхан баярт үйл явдал төхөв. Ер нь өнөөдрийн дурсамжаас хоёлоо хуваалцъя төхөө. За өнөөдрийн дурсамж гэвэл одоо манай бага охины төрсөн өдөр Таны хувьд болж байгаа. Би одоо нөгөө бас охиноо гаргасан. Төрүүлсэн охинтой болсон өдөр юм да. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр мэдээж ирсэн хэрэг явдал маань бас энэ үйл явдалтай холбоотой мэдээж. Тэгэхээр бас нэгэн сайхан дурсамж, нэгэн сайхан мөчийг тантай хуваалцахаар бид ирсэн. Төрсөн өдөр гэхээр л манай залуучууд бид нар чи ер нь л өөрсдөө ч олдохгүй учир зүггүй л баярлаад алга болдог шүү дээ. Харин цэцгийгч таны минь төрүүлж өсгсөн үрс дундаас өнөөдөр миний төрсөн өдөр харин ээжийн минь охинтой болсон өдөр хэмээн онцгойлон сайхан баярын мэндчилгээг манай хамт олноор илгээсэн байна. За баярлалаа. За тэгэхээр хоёулаа охинтой юм байлээ. тэгэлгүй яах вэ? Чамаа ороод ирэхээр чамааг чи нөгөө хайр түгээгд нэвтрүүлэг налаахаар явуулдаг болохоор ичнээ таньж байгаа. Хүүе энэ охин чи ингээд сая Юу хийж явнаа гэв. гайх төрүүлдэ штэ бас. Маш гоё цэцгийн баглаа байгааг та харж байгаа баха. Тэгээд энэ олон сэтгэлийн сайхан бэлгийг өгөхдөө онцгойлон нэг даалгавар биелүүлэхээр ирсэн. Бид сар жил өдөр тутамдаа л ер нь үр хөвгтөөсөө бэлэг авдаг шүү дээ. Хэдий өдөр бүр учран золгодог ч гэсэндээ өөр зүрхэндээ хэлхийг хүсэн үгс дэндүү их байдаг болохоор түүнийг нь уламжлахаар биднийг аваад ирсэн учиртай. Тэгэхээр хоёулаа цэцгийн баглаагаа өгтөж авахаас өмнө танд хэлхийг хүссэн охин үрийнх нь сайхан сэтгэлийн үгс ил захидлыг нь хамтдаа уншаад ингээд ээж болсон өдрийн сайхан бэлгийг өгтөн авах учиртай юм шүү миний ихчээ. 10 сар хөвлөдөн тээж ангир уургийг минь надад цаттал хөхүүлсэн. Алтан дэлхийг надад таниулсан авралын шүтэн ижийн минь таньда баярлалаа. Намрын уулна бугын урамтахыг сонсоорой. Намайг ухаачихыг үзэх гэж ижийн минь та урт наслаарай. Манцүтэн ирж би ганц л удаан жаргаасан. Магадгүй түүнээс хойш дандаа зовоосон байхаа. Газар дээр ганцхан намайг гэж ижийн минь та хичнээн чих мэрэгжил сольсон юм бтэ. Баривчийг минь нисгэж хормын өмсгөл чимж суухта балчраас минь өдийг хүртэл хамгийн сайн ойдолчин явсан шүү миний ээжээ. Оточ монлын хувилгаа нь ийм байдаггүй гэлтэй орон дээр минь бүлээрч хонсон шүн бүрийн тоогоор дэлхийн хамгийн сайн эмчин та явлаа. Аягаан эвдэж эрхэлж ядсан намайг аргацсандан алиалагч болж өмнө минь эргэлдсэн. Үсэг бичих гэдэл бодилж цөхөж суухад минь алдаатай байхад нь улаан цам онц тавьдаг багш нь та минь явлаа. Цаг оройдсон бол зуноос эргэж ирэхэд цагдаа эсвэл үдний манаач сар нарны ээлжгүй тогооч сангийн бовирт арц өгүүлсэн ламаа.
Шүхэрт тэнгэрийн дор халдаж ондохын тоолнд шүүхийн тогтоол уншдаг хамгийн хатуу яллагч нь та мөртлөө. Даама их хартан аанал их хавэрэ байж давж заалдах өмгөөлөгч ч мөн та минь өөрөө л явлаа. Жигжид бурхныг олон мутартай л гэдгийг ээжээ. Жижигхэн энэ биет нь харин түүнээс ч илүү их чадaltaй юм шүү. Элбэг их хайр ээжээ гэдэг нэр таны орчлонгоос хүртсэн хамгийн том шагнал шүү. Ээжээ өнөөдөр 2 дугаар сарын 20 миний энэ хорвоод хүмүүн заяаг олж мэндэлсэн харин таны минь баг охиноо үлгийдэн авсан гоё өдөр юм шүү. Тандаа цэцгийн баглагаар эрүүл энхийг саруул сайхныг охин өрн хүсэж байна. Нартад намайг төрүүлж өсгсөн баярлалаа. Охин нэргүүгийнхэн зүгээс гэсэн байна. Баярлалаа охин. За тэгээд ээж болсон өдрийн ийм гоё цэцгийн баглаг хоёлаа өгтөн авъя. Төвдөчний ороо ураач зүрхнээсээ аяс ээжи буа. Цэцгийгч манай монгол түмэн хэлдэг шүү дээ. Охинтой хүн очир эрдэнэ ингэртэй зүүсэнтэй адил гэд. Дээр нэг зурагт үзчихсэн чинь охинтой хүн онгоцонд сууна гэж ах юм байлээ. Тэгээд ямар тач орчлон гэрэлтүүлэх сайхан охин өрийн үлгийдэн авсан онцгой сайхан өдрөөр ижийнхэн ингэрт цэцгийн баглагаар ээдээ талархлын өрөөлөн өргөж байхад энэ бичлэг дурсамж болон хадгалагдана. Охин нь бас даагаад ирчихсэн битүүхэндээ сонсоод байж байгаа болов. Яг одоо төрсөн өдрийн эзэнт хандаж хоёлоо гоё баярын минь бас талархал дэвшүүлэх болов гэж бодож байна. За тэгээ. За би одоо 4 охинтой миний хамгийн бага охины өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа. Тэгээд хайртай охиндоо төрсөн өдрийн баярын минь хүргэе. Эрүүл аж жаргал. Тэгээд сайхан бохныг л хүсье да. За баярлалаа. За тэгээд тэр сайхан эрүүл бат сайхан орших болдгоо. Тэгээд орчлонгийн хамгийн сайхан ижи танд сайн сайхныг хүсээд энэ удаагийнхаа дугаарыг жаргая. Сайхан баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд бас баярлалаа. Танаа нэвтрүүлгийг бас үзэх айгуу дуртай. Гинт ингээд надаар ийм өөрөө бас орох бас тийм юм хүсэл байсан юм байна л да. Манай хүүхдүүд энийг зохиоод өнөөдөр надыг энэ нэвтрүүлэгтээ оруулж байгаа бас танаа нэвтрүүлгийн хамт олонд баярлсан талархснаа илэрхийлье. Тэгээ ажилд нь амжилт, аж жаргал хүсье. Баярлалаа. Би ээжийнхээ нууж унахсан үлэмсэн нуугтаж ургасан цэцэг юм. Би ээжийнхээ сарвчилж харсан